Хөдөлмөрийн үндэсний намд эсэж байгаа аль бие усаар зарлаад 2 сар болж байгаа улсын хурлын гишүүн Ганбаатарыг намынх нь огцруулж байгаагаа мэдгцээ. Ганбаатар өөрийгөө огцроогүй гэж хэвлэлийн хурлыг хийд зарлсан. Тус намын төв хороо өчигдөр буюу 3-р сарын 2-ны өдөр хуралдаж Ганбаатарыг огцруулж байгаагаа зарлсан. Харин өнөөдөр мөн Ганбаатар төв хорооныхоо хурлыг зарлан өөрийгөө намын дарга хэвээр байгаа гэж мэдээллээ. Парламентын судалтай улс төрийн шинэхэн намын хувьд энэхүү 2 хэсэг хуваагдсан мэт дүр зураг харагдаж байгаа нь харамсалтай. Харин өнөөдөр намын удирдах албан тушаалтнуудын хэлж байгаагаар хөдөлмөрийн үндэсний намын өмнөх гинсэг тамаг тэмдгий авц ухтан арга барын хүмүүсийг төрхрөн ийм үйлдэл хийж яваа гэлээ. Нийт 56 гишүүн байгаагаас өнөөдрийн байдлаар 44 хүн ирлээ. 74% эрсдэлтэйгээр намын төв хорооны орлолслоо. Сүүлийн үед хэд мэдээлэл ирсээр олон нийтэд хүрээд байгаа хүн намын өөр төв хорооны нам төв хорооны хурлын тухайд энд хэлэхэд бол өчигдөр дорч хон тэргуйтэй хүмүүсийн хийсэн намын төв хорооны хурлын хуйлсаа дөрмийн дагуу бишээ. Тэнд бол 30 орчим хүн гэдэг нь үндсэндээ 10 хүрэхтэй өгөөтэй хүмүүс намын төв хорооны гишүүд бас суралцсан байлээ. Ер нь бол энэ өнөөдрийн үүсэж байгаа нөхцөл байдал юунаас угшилтай вэ гэхээр намын дарга Ганбаатарын гаргасан 01 тоот тушаал байгаа. Энэ тушаалаар ерөнхий наримчгийн дарга дорч хондыг огцруулж оронд нь одон гуваг ерөнхий наримчгийн дарга үр гүйцэтгэлээр томилсон. Ийм шийдвэрт дорч хон дарга өөрөө хүлээж аваагүй. Ийм учир шалтгааны улмаас өнөөдрийн хүртэл намд энэ үйл ойлголт үүсээд байна. Дорч хон дарга тамга хүлээлгэж байгаа өнөөдрийн хүртэл энэ хүү тамга тэмдгийг ашиглан энэ тэнд ямар нэгэн албан ёсны шин чанартай ийм үйлдэл хийгээд явж байгаа нь өөрөө намын анхны бидний гаргасан зарчим намын дүүрэн хуулийг уландаа гүшсэн үйлдэл боллоо. Хөдөлмөрийн үндэсний намын аль бие усны төв хорооны хурал өнөөдөр хуралдажээ. Энэхүү хуралд 16 аймаг 9 дүүргийн 43 төв хорооны гишүүд хуралцсан байна. Өнөөдрийн хурлаар хувилдах авилга авах, албан тушаалаа ашиглахыг хориглосон 7 зүйлийг дуусгасан, зан андгааг зөрчсөн, удирдах зөвлөлийн найдлаа ганц зөрг зэрэг 3 гишүүнийг чөлөөлөх шийдвэр гаргажээ. Мөн сонгууль ойртож байгаатай холбоотой зарим дүрм журмдаа өөрчлөлт оруулж шинчилэн сайжруулалт хийсэн байна. Хөдөлмөрийн үндэсний намын дарга Ганбаатарын хэлж байгаагаар хүсэл шунлын тулан болсон Монголын баялагийг зарж идэж байгаа олон бүлэглэлүүд бидний өдөөс ажиллаж байна гэдгийг хэллээ. Тэдний төлөө манай журмын 3 нөхөр урамсан харамсалтай байна. Өнгөрсөн хугацаанд ард түмнийхээ төлөө тэмцэж явахад олон дайсан олон урагчтай учирч байсан. Нам дотроос урагч бидэнд хүндрэл учруулна гэдэг бол өнөөдөр хөдөлмөрийн үндэсний нам хангалттай шийдэг ардчлалтай хангалттай шийдэх хүчтэй гэдгийг харуулсан үйл явдал боллоо хэмээн хэлж байсан юм а. Анхаарлын төвд байна гэдэг бол бидэнд бол үнэхээр таатай байна. Энэ байдлыг бий болгоход энэ одоо шинэ намаас айж байгаа бүлэглэлүүд ямар их хүчтэй бидний эсрэг ажиллаж байгаа вэ гэдгээс бид үнэхээр Монголын улс төрд шинэ уур амьсгал, шинэ хүч болж гарч ирнэ гэдэг нь тодорхой болж байна. Тэгээд тэдний явуулж байгаа энэ бүх явуургуу явуулгууд бол ард иргэдэд маань одоо биднийг ойлгуулход их дэм болж байгаа. Энэ дээр сэтгүүл зүйн салбарын ажилтнууд та бүхэн маань ард иргэдийн одоо нүд чих болж санал зоргоор хүрэлцэн ирсэн баяртай байна. Дашин дуртахад хуралцсан гэх хөлбөрийн үндэсний намын зарим төлөөлөл хууль бусаар хуралдаж найдлаг намынхаа даргаар томилжээ. Угтаа бол хөлбөрийн үндэсний намын төв хороо нийтдээ 58 гишүүн бүрдүүлдэг байна. Харин өчигдрийн хурал эрс хангалтгүй хэсэг нүгтийн шийдвэр болж өнгөрсөн гэдгийг тус намынхан онцолсон. Мөн хөлбөрийн үндэсний намын дарга улсын хурлын гишүүн Ганбаатар нам дотроо үүсэж байгаа дээрх яригтай асуудлыг шийдэхээр улсын дээд шүүхэд ханджээ. Өдрийн тойлд уян мэдээллээ.